Тэсэглэгдэх. Сайн мэцгаана уу хүндэт үзэгчид ээ залуусын цахим телевизийн гифт булан маань хөглөж байна. За яг одоо бид бүхэн хүмүүн зохиц холбор ахлах сургууль дээр хүрэлцэн ирсэн байна. За энд яах гэж ирсэн бэ гэхээр за Отгончимэг охины өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа юм байна. Тэгээд аав Баярхүү ээж Нямсүрэнгээс нь энэхүү бэлгийг илгээсэн байгаа. Тэгээд бүгдээр хамтдаа дотогш орж уламжлалцгаая. Отгончимэг. Сайн байна уу? За өөрт нь мэндчилгээ ирсэн ба жаахан хоёлоо гэрэлцсэн чи. Вау. За хаанаас ирсэн гэж бодож байна? Ерөөс төсөөлгүй нэ. Ямар төсөөлөх вэ? За бараг аав ээж сах та. Аа гэж бодож байна. За аав ээжээс мөн. За уужим тал цэцгээрээ гоёдог шиг ухаантай охиноороо аав нь бахархдаг. Саруул тал цэцгээрээ гоёдог шиг сайхан охиноороо ээж нь гоёдог юм шүү. Маш гэгээлэг, нээлттэй, зарчимч, хөгжилтэй хөөрхөн охиндоо төрсөн өдрийн баярын мэнд дэвшүүлье. 16 нас хүрч байгаад баяр хүргээд охиндоо маш их хайртай шүү. Аав Баярхүү, ээж Нямсүрэнгээс гээд ингэж бичсэн байна. За сэтгэлээсээ хуваалцах. Аймар сандарч. Тэгээ ерөөсөө л аймар сандарч байна. Аав ээжээс нь ерөөсөө юм бэлэг юм гэж бодоогүй. Одоо өөр өглөө аав ээж ярьж төрсөн өдрийн мэнд гээд л үнсэглэсэн. Тэгэхээр ерөөс бодоогүй юм аа. Тэгэл ерөөсөө юм одоо ерөөсөө яриач шүү дээ надтай. Тийм. Тэгээд би бараг ээж аавд өглөө гомдоол гэрээс гарч ирсэн. Ингэх ээжтэй. Харин өчигдөр надтай юм ярихгүй тэгээд гадуур ээж цуг гаръя гэхээр гэж явсан. Тийм үү. Аа. Ээж гомдоод байсан. Аа аймар гомдсон. Яа. Өнөөдөр яаж тэмдэглэх төлөвлөгөөтэй байсан? Эмээ өвгийнхээ хоромон дээр чих гээд. Одоо тараад шууд эмээ өвгийнхээ хоромон явна. Тэгэл ер нь миний төрсөн өдөр болохгүй байх та гэл аймар гомдчихсон. Тэгсэн чинь болчихоо. За тэгэхээр бас хоёлаа тий аав ээжийнхээ талаар бас ярьцгаая. Тэгээд аавынхаа талаар эхний удаа хэлээд тэгээд ер нь аав нь ямар хүн байдаг вэ? Тэгээ яг ямар зан чанараар бахархдаг вэ? Аав ер нь тэгэл аймар ойлгодог. Ажилдаа байсан ч орой тэгэл аймар ярилцдаг. Ер нь л аймар хөдөлмөрч. Ер нь аймар нээлттэй. Ээж аав хоёр хоёулаа аймар нээлттэй. Яа, ерөөсөө ийм юм ирнэ гэж бодоогүй байсан. Тийм ээ. Ээжийнхээ талаар хоёлаа ярья тий. Ер нь ээж нь бас ямар хүн вэ? Манай ээж аймар зөөлхөн. Нэг аймар даруухан тийм хүн. Яа. Ерөөсөө юм ирнэ гэж бодсон. Их догдолт юм байна уу? Аймар сандарч байна. Би өглөө босоод үс эндүүдэж өгöd байсан. Нүүр будаад л үс эндүүдэд. Тэгээ би ээж одоо яг хормонд явах гал ингээд байна гэл. Өөрийнхөө үсийг үс эндүүдэл миний үсийг өглөө босоод эндүүдэж өгöd. Аавын бие нь жоохон ойрд өвдөд байгаа. Тэгэхээр аавыгаа эрүүл энх байгаарай гэл. Ер нь биеэ сайн бодоорой. Гэж шүү. Ээж ч тэр надад хэлэхгүй. Тэгэл хоёр дүүд нөгөө өнөөдөр өлсгөлийн баяр нэг үндэсний бичгийн тэрийг нь тэгэл бэлдээл хоёр хэрт бэлэг авч ирээд байхаар аймар гомдоол ичсэн. Намайг бүр тоосгоо байчих гээд. Ээж чинь тэгээ аймар үгүй үгүй юм ярьж байгаа байхгүй. Миний охин 16 урж амж бэлгээр авах үү гэдэг. Тэгээ би аймар тэмээд ингээл тэгсэн мөртлөө аймар гомдох гол байсан. Тэгээд ээж ерөөсөө юм болно гэж бодсонгүй. Аа өчигдөр орой ирээд бас надтай ерөөсөө юу ч ярихгүй байсан байхгүй. Тэгэл за гэж ийм болцол юм байна л даа гэл..